замарчтай ихчүүл ээжүүдээ төрийн бодлогоор дэмжих ийм агуулгатай эмхээр хуулийн төслийг бол дэмжиж байна. Тэгэхээр хамгийн гол нь энэ дур үйлчлээсэн хүүхдээ хүрч байгаа ээжүүд бол нийгмийн дадлын шимтгэлэнд нэг жилээр тасардаг ийм одоо хуулийн зорилгыг үдэрцэх татруулах ийм боломжийг үүсгэж байна. За хамгийн гол нь миний одоо энэ болцох зүйл гэх юм бол дөрв бодгоноос дээш хүүхд зарласныхаа төлөө манай ээжид өнөөдрийг хүртэл шийтгүүлж авсан. Тэр нь ямар шийтгэл байсан бэ гэвэл тэтгэврээрээ. Олон хүүхдээ ямар ч нэгэн баталгаагүй ийм нөхцөлөд бол олон хүүхд төрөөснийхээ төлөө төрөөс одоо шийтгэл амсч авсан л да. Өөрөөр хэлэх юм бол дөрв бодгоноос дээш хүүхд төрүүлээд хүүхдүүдээ харах хугацаанд нийгмийн дадлын шимтгэлийн тасарсаас болоод яг тэтгэлэг тарахнаас нь болоход тэтгэврийн баг хэмжээгээр тогтогдчихсан. За үүнээс болоод эхчүүд үүн бол их гомдолтой байсан. За энэ гомдлыг энэ цаохан засах тэр боломжийг бол өнөөдрийн бидний одоо хилцгэсгэл нь хилцж байгаа энэ хуулийг өгч байгаа учраас энэ хуулийн төслүүдийг бол бид дэмжиж өсөх хурлын чуулганд бол оролцох зүйтэй гэсэн ийм байршилтай байгаа гэж хэлэх байлаа. За баярлалаа.